Сайнг байцааны хүүхдүүд ээ Барилгын политехникийн коллежийн машин механизм багш муухат ээ наа. Өнөөдрийн хичээлээр бүгдээ автомашины хөдөлгүүрийн тослохны систем техникийн үйлчлэгийг хийх хичээл үзнэ. Дараах зургийг ажиглан дотоод шилтэлтийн хөдөлгөр ямар горимд ажиллаж байгааг тодорхойлно. Дотоод шилтэлтийн хөдөлгөр нь цэсрэлтийн улмаас ажилдаг учраас дулааны болон үрлэлтийн горимд ажилдаг дудааны горимд ажилдаг учраас хөдөлгөөх хөргөх шаардлагатай. Үрлэлтийн горимд ажиллаж байгаа ит ангиудад тосцоо хийдэг шаардлагатай байдаг. Хөдөлгөөрийн тосыг солихын тулд үндсэн 3 зориг төвшүүлэн та тавилаа. Хөдөлгөөрийн <muching> тосны төвшин шалгаж үзэх, хөдөлгөөрийн хуучин тосыг юулж авах, мөн автомашины хөдөлгөөрт шин тос хэрхэн нэмч хийх талар үздцгээе. За, өг хичээлийг үздэхийн тулд эхлээд ашиглагдах багаж мөн хөдөлгүүрийн тосны төвшөнгө хэрхэн шалгах талар мэдлэг эзэмших хэрэгтэй. За, хөдөлгүүрийн тосны төвшнг шалгахын тулд автомашиныг тэгш гадаргууд байрлуулах хэрэгтэй. Автомашина тэгш гадаргуу буюу өргүүр юмндар байрлуулсны дараа хөдөлгүүрийг унтраагаад 10-аас 15 минут болгоох хэрэгтэй. Үүний дараа тосны төвшөний хэмжигч буюу шүүбиг татаж үзнэ. Шүүбиг татаж үзчээд арчиг материалаар арчаад дахин тосны төвшөний хэмжигчээ тулт хийгээд гаргаж ирээд тосны төвшин шалгаж үзнэ. За тухайн шалгалтын явцад тосны төвшин багдсан тосны бохирдлыг их байхын бололд бид н тосоо сольж нэм чинээ. Мөн бохирдлын нүдэн таргах хэмжээний биш боловч тухайн тосны явх километр загна гүйцсэн байх юм бол мөн тосыг сольно. За тосыг сольход дараах багт тоног төхөөрөмжүүдийг ашиглана. Үүнд Ажлын уфцыг иж бүрэн үмссэн байх шаардлагатай. Арчхаг материал өргүүр юм юмүү... уу? Яам ашиглагдах гаргач нь болохоро 14-ийн торцоо эсвэл амтад түвхүүр шүүр тайлгч хуучин тосыг тосж авах сав хэрэгтэй болдог. Ашиглагдах багаж тоног тонүгдхүрэмжэг... төхөөрөмжийг сонгож бэлтгэсний дараа хөдөлгүүрийн ха хуучин тосыг тосж авна. Хуучин тосыг Тосж авахдаа автомашины хамрыг сүхж, копотыг сүхөөд тосны тагийг тайлж авна. Үүний дараа автомашины доогор орж хуучин тосыг, тосох савыг хөдөлгүүрийн хүстний болтны доор байрлуулна. За хуучин тосыг тосох сава байрлуулчаад Хусны болтыг тайлж авна. Тайлж авахдаа төрөн бэлтгсэн 14-ийн түлхүүр эсвэл дорцоовоор тайлж авна. Дараа нь тосны шүүрийг тайлж авна. Мөн тосны шүүрийг тайлж авахдаа тосны шүүр тайлагч багжийг ашиглан тайлна. За шүүрээ тайлж авчаад хуучин тосоо дуустал тосно Бүрэн гоожиж шавхагдд дуустал хүлэнэ. Хөдөлгүүрийн ха хуучин тосыг юулж авцгаалаа. Үүний дараа хөдөлгүүртэй шин тосыг хийнэ. Шин тосыг хийхдээ хуучин тосыг тосж авсан савыг холтгоод хүүснээ болтыг буцаан бав. Мөн айдл тайлж авсан шигэ хүүснээ болтыг 14-ийн төлхөр болон дорцоо башиглж бооно. Хөдөлгүүрийн тосыг шинээр солиход хөдөлгүүрийн тосны хүүрийг заавал шинээр солих шаардлагатай гэдэг. Шинэ тосны хүүрэндэ хөдөлгүүрийн тосоо дүүртэл хийн. Амьсртан тэнц тэнцтэл хийн. Мөн шинэ тосны хүүрнийхаа амьсрт байдаг ирзэнийг сайтар тослож өгөх хэрэгтэй. За тосны хүүрийг хөдөлгүүрт цурлуулна. Хөдөлгүүрт цурлуулахтаа Тосны шүүр тайлгч багжийг ашиглаж ашиглалт сууллууд нь. За тосны шүүрийг боож явах үед тосны шүүрний ирзэнийг г임тэй хв. Тэрэн цайтар анхаарал хандуулах хэрэгтэй. Мөн тосны шүүр боож байгаа хэсгийг цайтар арчид цэвэрсэн байх шаардлагатай гэдэг. Шин тосыг хийхдээ хөдөлгүүрийн гавлын тагаар шин тосоо нэмจีน. За хөдөлгүүрийн тосыг сонгохдоо тухайн автомашины үйлдвэрлэгчтээс заа зөвлөсөн тосыг тэр зөвлөсөн хэмжээнд нь хийх шаардлагатай байдаг. За тосоо бүгд их дуусгасны дараа тосны төвшин хялдагч үүснэ. Мөн айдл нөгөө тосны шүүбэ татаад тосны төвшин мэн тохрох хэмжээнд байна уу гэдгийг шалгаж үздэнэ. Өнөөдрийн хичээл минь үгээр өндөрлөлөө. Анхаарлан хандсанд баярлаа.